Гэхдээ сая яг хөө ингээд яриг хөрг харж байхад одоо энэ хүчтэй зовлонтой байх үед энэ код мод хийжугаар мажугаар гэж нэлээд шүмжиж чадах шиг байна тийм ээ. Одоо сайн төсвүүдээр та нар харалта боловсрал эрүүл мэндэд их найдаар нь л мөнгө тавьсан шүү дээ. Энийг харин сайн та нар улаас анхаарч араас нь яаж ашиглаж чинь хэрэгжилж чинь яг өөртөө эцсийн тэр хүчтэй зовлонтой тэр хөрөх хэсэг хүмүүстэй хурж ийн өдрөө гэрийн нэ хаалгаар орж ийн үгүй гэж яриа байгаа шүү дээ. Тэрнийг та нар саймаас анхаарч ажиллах хэрэгтэй. Одоо шилбэл боловсролын салбарт 2.1 хэдийн их найд байна? 4 тавьсан байна уу? Эрүүл мэндийн салбарт 1.2 их найд төгрөг байна уу? Тийм ээ. Энэ бол одоо ерөөсө бид нар бүхнийг воронтын төлөө гэдэг шиг одоо сүүлийн 2 жил одоо өвчин зовлонтой гэж тавилаа шүү дээ. Эрүүл мэндийн салбарт тавьж байгаа хэрэгжилж байгаа төсөв бол одоо хангалттай тавьж байгаа. Энийг харин бид нар үр ашигтай ашиглах хэрэгтэй. Хөшөө дурсгал гэдэг одоо бид нар энэ өвчин зовлон та нар харалт одоо хэд дэх давлгаан шивж байна? Европт одоо 4 дэх давлгаан модлгоно гараад ирлээ гэж. Энэ 5 6 7 8 одоо дахиад цаашаа хэд дэх хөвлбөр гарч ирэх юм тийм ээ? Тэгээ бид нар чи энэ тэгэх үгүй. Бидний амьдрал чинь үргэлжилж байна шүү дээ. Тийм үү? Одоо ковид төвнө гэдэг чинь бид нар залуу хүүхдүүдээ сургуульгүй хаях уу? Өвчин зовлонтой олсуудаа яах уу гээлээ. Бүгдийн зэрэг авч явах хэрэгтэй. Энийн хажуугаар бид нар чи одоо энэ улс орн чиг хэрэгтэй энэ жуулчд ирнэ. Одоо энэ дэлхийн улс орнууд нэгдэж эхэллээ. Тэгээ энэ жуулчд ирэхэд одоо юу үзэж харах уу? Бас соёлынхаа юм гин чинь өвсөв сэргээс шин соёлын үзэж харддаг хүн үзэж харах юм уу барих бүтэх хэрэгтэй үстэй. Энэ том төсөл энэ бол одоо явах ёстой төсөл гэж харж байгаа. Гэвь энэ чинь настай намтай өвчлөө зовлонтой хүмүүс нь одоо ганд хийдгээл бид нар чи үз зовхор бүгд л хийш очдөг тийм үү? Одоо тэгэл энэ шашин соёл руугаа янз бүрээр дайрал бид нар чинь тэгэл нэг сошиал руу дайрыг өчүүл тэгэл юм зочоод та нар одоо бүдний шашинтай юм байна ингээл сошиалор энэ буруу шүү гэж бичээд байл өдөр сүлдөө бишэл гэж хэлэх юм хаа шиг. Түр шашин хоёр одоо тустай явах хэрэгтэй шүү дээ. Бид нар монгол хүн гэж юу яаж өөрсдөө монгол хүн гэж хэлэхээр юм юу гэдэг юм. Нэг сургууль цэцэрлэг байх нь өнөөдөр ажил санаа эсвэл нэг шашинтай байх. Өнөөдөр хэрэгтэй юм надад их хурлаар ороод асуусан шийд бүгд их хурлаар ороод шийдсэн шүү дээ. Тэр зөв гэж их хурл хараад гаргасан шийдвэр байгаа.